Сайн байцгаана уу? Намайг Ерназ Зар гэдэг. Би металл хийц боловсруулах төвд ахлах ажилтнаар ажилладаг байгаа. За манай төвд бид нар хуучирсан идэнгүүдийг металл дүүргүүлдээр шавуулт хийж, дараагаар нь CNC машинууд дээр зорилт хийн дахин боловсруулна. Үйлдвэрийн түвшинд сэргээн засварлагдаг байгаа. За манай төвд хамгийн сүүлийн дэвшилтэт технологи үүхий CNC буюу тоон удирдлагатай автомат машинуудаар тоноглогдсон байгаа. За үүнд манайд шавуулт хийх Fanukin робот, хөдөлгөөний блокийг ганцлах ротор машин, өрмийн машин, CNC босоо болон хэвтэй токерийн машин, хөдөлгөөний тахир голыг өнгөлөх машин, мөн хагас автомат фрезерийн машинуудтай байгаа. За одоо би тав хүнд CAD 60-60 Gider XK-ийн хөдөлгөөний блокийг хэрхэн янзлах талаар товчгоон танилцуулъя. За шавуулт хийх өрөөнд маань одоо Gider XK-ийн 35R2 серийн хөдөлгөөний блок маань ороод ирсэн байж гэн. За энэ дээр болохоор уурхагаас бидэнд цилиндрийн гээлсний амсар дээр гоож зүйлсний улмаас хөдөлгөөн маань эвдэрсэн гэсэн онцлог орж ирсэн байгаа. За бид нэр одоо энэ дээр цилиндрийн гээлсний амсар дээр металл шавуулдаар дүүргэлт хийж үйлдвэрийн стандарт хэмжилтэнд нь аваачаад дараа нь CNC машин дээр зороод дахин боловсруулж гаргадаг байгаа. За одоо роботын ажиллагаанаас товчхон ярих юм бол робот маань өөрөө 6 тэнхлэгтэр 360 градус чөлөөтэй эргэдэг бүрэн автомат робот байгаа. За роботын хоо үзүүр дээр шавуулт хийхэд шүршдэг буу маань барьж байгаа. За бид нэр ямар нэг идэнгийн шавуулт хийхдээ тухайн идэнгийн материалыг судасны үндсэн дээр тэрэнд таарах материалаар шавуулт хийдэг байгаа. За ингэж шавуулт хийснээр тухайн идэнгийн хатуулах сайжрах зэвэрлэлтээс хамгаалах чанар, түнжлийн өндөр температурт эсвэртэй байх чанарыг сэргийх, идэнгийн насжилтыг нэмэгдүүлэх, идэлгээг сайжруулах гэх мэт олон улам давуу талуудтай байгаа. За энэ идэнгийн талаар ярих юм бол хөдөлгөөний блокны материал ширин байдаг учраас амархан цуурах, илэгдэх эрсдэлтэй байдаг. За цахилгаан өмнө шавуултын үед ажлын гормын температур 100 Цельсийс хэтрэхгүй учраас тухайн идэнгийн үндсэн бүтцэд ямар нэгэн нөлөө оруулахгүй гэсэн үг юм аа. За хөдөлгөөр маань шавуулж дуусаад одоо машин дээрээ зорход бэлэн болоод тавигдсан байж гэн. За энэ машин маань бүрэн автомат бас тоон удирдлагатай. За машиныхын компьютер нь мэдрэлт дэлгэцтэй, эрдэнэ Windows-ийн үйлдвэрлэлийн системтэй. Энэ машин дээр болохоор хэрэглэхэд илүү хялбар болох үднээс одоо хөдөлгөөрийн их биеийн бүхэл хэсгийг зорох програмуудыг ингээд бэлэн суулгаад өгсөн байдаг. Оператор маань өгдлөө компьютер дээр оруулаад машинаа эхлүүлэхэд зорилт маань өөр автоматар хийгдэж дуусдаг байгаа. За ер нь бол зорилт хийхэд төв болох бол зорилтын явцын хамгийн чухал үе шатуудын нэг байдаг байгаа. За энэ машин маань өөрөө төвөө автоматар олсноор зорилтын явцыг илүү хялбар болох, найдвартай болох, мөн түнчлэн мянганы наривчлалтад зорилт хийх ийм давуу талтай байгаа. За машины дацаа сонирхолж ярих юм бол энэ машин дээр бид нэр 20 хүртэлх цилиндртэй хөдөлгөөний блокуудыг тавьж янзлах боломжтой байгаа. За мөн нэг юмыг дурдж хэлэхэд бид нар зөвхөн Caterpillar-ийн хөдөлгөөний блок хилтгүү өөр бусад Komatsu, Cummins ч юм уу бусад брэндүүдийн хөдөлгөөний блокуудыг энэ машин дээр бүрэн янзлах боломжтой байгаа. Хөдөлгөөний дээд гадаргуу маш нарийн байдаг учраас зорилт хийгээд өнгөж гаргасны дараа гадаргуугийн цэвэршлтийг өндөр гаргаж авах хэрэгтэй байдаг. За бид CAT-ийн үйлдвэрээс өссөн сэргийн засварлах зааврын дагуу бүх стандарт хэмжээгээр баримтлан энэ хөдөлгөөний блокийг анх үйлдвэрээс гарсан дайлхан болгож засварлах юм аа. За хөдөлгөөний блокийн маань засвар дуусаад одоо final inspection буюу сүүлийн байдлаар хэмжилтээ хийгээд чанараа баталгаажуулаад арчиж зэвлээд харилцагчтай хүргэж өгөхөд бэлэн болсон байна. За засвар хийсэн хэсэг буюу цилиндрийн гээлсний дэд амсарт ямар нэгэн зай завсар байхгүй, битүүмж сайтай шавуулт сайн хийгдсэн. Гадаргуугийн цэвэршлийн хувьд үйлдвэрээс тогтоож өгсөн стандартыг хангасан гэж үзэж байна. За энэ маань харилцагчтай хүргэж өгөх сүүлийн бүтээгдэхүүн гэж хэлж болох юм аа.